өнөөдөр энэ ноён уулагч нь штэ. Ноён уулагч нь зархаад байна. Зархаад нууц гээд яригдчихээн. Тэрийг эсэргүүцээд энэ ард юм уу? Тэрний хөдөлгөөний төлөөлөлд явж байна. Тэ. Босоо их Монгол төрийн бус байгууллагаас өнөөдөр энэ ноён уулаа өнөөдөр гадаадын Канадын компанид өгөхгүй гэж хэлээд өнөөдөр явж байгаа маа ахмаа. Тэ. Яагаад бид тэрийг хийж байгаа? Яагаад бид нэг хөдөлгөөний хөргөлж байгаа юм бэ? Бид дүрм зурчихгүй шүү. Шефангу ордны тойроод энэ хайд. Ордны тойр болсон юм уу? Бид Монгол усын иргэн юм уу? Яагаад машинтай хондоо тойроо явж болдгүй юм? Чи жагсаал цуглааныхаа хуулийг унш. Тэрийг мэддэг байж өнөөдөр ярих хэрэгтэй. Хүчний хууль хүчний байгуулалт юм ба чи дүрмөө мэддэг шүү дээ. Чингисийн цамгаан юм бас хаалттай. Тийм учраас бид машин дотор өөрийнхөө эдгэмшлээр өнөөдөр гадар нутаг яагсан иргэний хөдөлгөөний усаа өнөөдөр тэ босоо Монголын усыг талбар тойруулж болохгүй гэсэн дүрм байна уу? Гаргаад ир. Дөрмийн үүсээ. Бид нар очир шалтгаантай. Очир шалтгаан нь харин хэлж байна. Ноён уудаа аврыа ингээд наа чинь орой дээр бичсэн байна шүү. Унш чадахгүй юм бий. Тэ унш. Тэ уншлаач тодорхой. Аа ноён уудыг ноён уудыг гадны хамбаар товчлохыг эсэргүүцэж байгаа юм байна гэж хэлсэн тиймээ. Одоо явуу би. Чи юу надад бичгээр өгөх шалгуулч л да. Оо шалгуулна. Та нар шалгая гэдээ аавд үлдчихдэг байхгүй юу? Үгүй үгүй үгүй. Та нар бол худлаа. Би өөрөө энэ эсэргүүцлээ илэрхийлчихэд өөрөө яваад очино. Угаасаа тий. Гэрчлийн өнгө. А чи өнгөөр дүрм зүлдсэн байдаг бол камераа шалгаад энэ машин 4000 номертэй хаймар машин тий. Энэ хас тэмдэгтэй энэ машинууд одоо тий. Тухтай машин дүрм зүлчүү гэдэг шалгаад үзчих. Бид нар ерөөсө игнэ байр энэ янз янз тийм асуудал гаргаагүй. Яг л улаан гэрл ногоон гэрлээрээ л явж байна. Тий. Та нар харин гадар нутгаар гэж байгаа улсуудыг ингэж яхаа оронд Замаа жоохон чөлөөлөө те бидний чөлөөлөөд бас нэг айтайхан явуулчих хэрэгтэй байхгүй энэ машинууд те та нарыг татаа тойруулъя заа юу за тэгээ явуулаач тэгээ явж байгаа татаа тойруулъя тэгээ тойруу бид та нар татсан татаагүй яваад болж байна та нараас илүү ард хүн бидний хүндлээд зам тавьж өгөөд байна наад машинтай жолооччих те нэг юм байна үгүй үгүй хэрэггүй та нар дайрчих за би босоо их Монгол төрийн бос байгуулалт өдөр төгс зүйлийн гишүүн шинжийн арвд ингэдэг хүн байна а арвд нь те юу жолооногоо хүн зүгээр ядж арвуулчих бид байна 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 яаж ийц юм шүү Ийг ийм л бухимдал төрөгчэн штэ. Та нар ийм байдлаар чи ч гэсэн би Монголын цаг дагийн төлөө зөндөө юм ийм би. Дайлагч өвдөө чи бүртлээ ирэх төрөний 7 хоногт уулцсан та нарын төлөө. Мэд үү? Тэгэхэд ийм хаана? Доо 80 км санаас энэ усууд одоо нутгаа аврыг илдсэн баг чи. Хин байж хин байгаад өмс. Чи хин зоо орны төрөө явж байгаа машин болон ингэж шатдаг юм уу? Анги бол ингэж явж байгаа. Таник одоо хин гэж юм машин барьж явж байгаа. За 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 тэгээд хилчээ. Хин асуувал байгаа. А энэ гадар нутгаар зарж байгаа нь орд нутгаар улсууд асуувал байна уу? Мэдчихгүй аа. А тийм бай. Өнөөдөр ёроос хүмүүсэнд чадхан гэрэлтүүдтэй хэлж. Ингэжээч цагтаа ард түмний мөргөлдүүлээд. Та нар тангар ус уусууч нь ард түмэн гадар нутгаараа тий? Аюулгүй байдлыг бүх юм одоо хангасан тийм юм бай дэглгүй яг. Тэг хамгийн байдлыг яг алдагдууд энэ олон машин ингээд бүгдгүүд аяш бид Тогсоостой хад гаргаар энэ олон машин яг бүгдээ. Би таны зам чөлөөлсөн гадар. Энэ ард чинь баахан машин ууруулаад ажиллаж та нар. Ха? Бог та тийч зам чөлөөлсөн. Бог чи зөндөө дагаж болоо бид нар дүрм зурчихгүй харин дээ. Ха? Бид нар дөрөнд энэ цагдаа шалгуулчих дөрөв зогсоо шалгуулчих. Энд хамгийн анх энэ. Бишээ хамгийн анх энэ бид нар зогсоод үзүүлсэн шүү дээ. Хилээ хилээ ийм юм учраас ингэ явж байна. Ийм байгууллагаас явж байна хэлсэн багхгүй юу? Ямар ч юм ор зурчихгүй. Та нар олон юм ярих нь явах. Өнөөдөр надад энэ ноён уудыг чи Канадын компанид өгчөөд энэ бороод. Бүх юм хаалттай байна. Тэвгэлнүүдээр Чингисийн талбай хүртэл хаалттай байна. Ийм үед байна да, ийм үед энэ яастаа. Монголын цагдаа үед ийм их оронч бос ийм байх гэж тээ. Ингэ ч юм бэ явж ин гэдэг. Ой чи хин гэдэг хүн таарат байгаа дгүй. Чи бүх машин гэдэг бол бүгдээр ингэ хий явж. Тий, наад наа чи хий. За наад машин бүрүүстэй чи хий. Гутамшиг таанар заа юу.